И-Монголиа системээр Нацагдоржийн нэрэмжит Улаанбаатар хотын нийтийн төв номын санд уншигчаар бүртгүүлэх заавар. Иргэн та И-Монголиа системд амжилттай нэвтэрсний дараа үйлчилгээ цэсээс Улаанбаатар хотын нийтийн төв номын санд уншигчаар бүртгүүлэх гэж хайн үйлчилгээ авах товчийг дарна. Үүний дараа насанд хүрэгчид, дэд төгрийн насны болон тусгай хэрэгцээт иргэн гэсэн төрлүүдээс сонголт хийж үргэлжлүүлнэ. Гарч ирсэн дэлгэц дээр та өөрийн мэдээллээ бөглөн үйлчилгээний төлбөрийг төлснөөр хүсэлт амжилттай илгээгдэнэ. Уншигчаар амжилттай бүртгүүлсэн эсэхээ харахдаа миний авсан үйлчилгээ цэсээс орж танилцах боломжтой. Хэрэв таны уншигчийн бүртгэлийн хугацаа хараахан дуусаагүй бол энэхүү үйлчилгээг авах боломжгүйг анхаарна уу? Та уншигчаар амжилттай бүртгүүлснээр зөвхөн төв салбараар үйлчлүүлэхээс гадна дараах дөрвөн салбараар үйлчлүүлэх боломжтой. Чингэлтэй дүүрэгдэх салбар. Чингэлтэй дүүргийн 6 дугаар хороо 1 дугаар байр, утас 7011 57 01. Хан-Уул дүүрэгдэх салбар. Хан-Уул дүүрэг 2 дугаар хороо Жаргалант үйлчилгээний төв, утас 7011 57 02. Баянзүрх дүүрэгдэх салбар. Баянзүрх дүүргийн 12 дугаар хороолол 58 дугаар байр, утас 7015 57 08. Сонгинохайрхан дүүрэгдэх салбар. Сонгинохайрхан дүүргийн 14 дугаар хороо Цамгарав үйлчилгээний төв. Утас 7017 57 07. Цахимаар шийдэж цагаа хэмнэе. И Монголиа.